Тусаатрин PSD та бүхэнд энэ удаа Cinema 4D мөн Photoshop-ыг ашиглан хэрхэн гоёмсог 3D текст хийх талаар хичээл олох гэж байна. За тэгэхээр 3D текстийн талаар маш олон хүмүүс асуусан. За тэгээд өн та бүхэндээ энэ хичээлийг одоо орхор боллоо. За тэгээд хамгийн түрүүнд танд одоо өмнөх 3D интроны талаарх одоо хичээл өссөн. За тэгээд тэрэн дээр бутлагч эффект танд хэрэг болно. За тэгэрээ суулгасан бол энэ хэрэгслийг хэрэглэн. За тэгээд хэрвээ та суулгаагүй бол өмнөх хичээл дээр одоо линкэн доор нь байгаа. За тэгээд тэрийг шууд татаж аваад тэгээд суулгах зааврыг байгаа. За тэгээд хэлцгээе. За MoGraph. За тэгээд MoText. За тэгээд энэ дээр жишээ нэг өгөгчий. За жишээ нь за nice гэдэг юм уу, за нэг тийм үг. За томор хичээ. За nice. За бас хит хит хүмүүс асуусан энэ дээдлийн одоо хөдлөх хэсэг, камерын хөдлөх хэсэг байнга дараадахаар бас төвхтэй байна гэсэн нэг тийм үсэлт ирсэн. За тэгээд энийг яаж товчлох вэ гэхээр alt товчоод арж байгаа шууд маус нэгээрээ эргүүлж хөдөлгөн, эсвэл маусын голоороо ингэ бүтэн хөдөлгөн, за эсвэл маус хоёроороо ойртуулж холдуулна. За нэг энэ хэрэг болсон байх гэж бодож байна. За нэг ийм асуулт байсан. За уртын 60-аар өгчээ. За тэгээд 60-аар. За мэдээж пондо сонгоно. За пондо. За мэдээж сонирхолтой текст хийх гэж байгаа учраас илүү хурц бас сонирхолтой харагдахаар хийсэн дээр бах. За хараатгая. Гоёмсог текст. За энэ болох. За одоо жоохон гадна талд нь жоохон засвар хийх юм чинь caps гэдэг лугаарж байгаа. За caps. За тэгээ энэ хоёр хоорондох зайг нь жоохон ихсгэж өгөөд. За тэгээд нэгэ жоохон за нэг тап дээр байхад энийгээ тгэж өмчээ. За одоо арцгаая. За болж байна. За одоо мэдээж материал оруулж өгөх хэрэгтэй. Тийм учраас за энэ бас өмнөх 3D интрогийн хэсэг дээр байсан. Тийм учраас сайн зөвлөлтөө та бүхэнд байгаа хэрэгтэй. Итгэлтэй байна. За материалууд. За сонирхолтой материал. Энийг уншуулхад яаж байна? Итерхий бас. Тийм учраас энэ дээр хоёр тарж байгаа. За өөр хөгжсөн материалаа та сонгож болно. Тийм учраас юу асуудалгүй. За өнгөний хэсгээр жоохон засах хэрэгтэй. Жоохон цагаан. Luminous. Жоохон сүүдэр жоохон багасгаж өгөөд. Тэгээд mix strange. За жоохон тод тэнэ гялалцах хэсэг. За. За спеклер на одоо нэг энэ дээр байгаа хэсэг нь. Ягаад гэвэл энэ дээр гэрэл одоо тусгаж өгөхөд одоо харагдах болно. Тэгвэл одоо энэ харагдахгүй. За бас. За. За үлээж байгаа энэ дээр дахиад жоохон цагаан өнгө жоохон нэмэх хэрэгтэй байна. За. За одоо мэдээж боталж өгөх хэрэгтэй. Тийм учраас plugins боталгч эффект. За энийг 25 хэсэг боталад өгье. За тэгээд break now. Уучлаарай. Итгэжүүлж хагаад. За break now. За эдрийг бүгдийг зөв болгоод. За одоо ингээд нэг хэсгээр буцсан байгаа. Тийм учраас энд бүх буталсан хэсгүүд гэж за ин бага. За одоо энийг хэрхэн за энэ дээр бол одоо буцсан нэг харагдахгүй зүгээр л яг гэрэл тусаж байгаа юм шиг харагдаж байгаа. Тийм учраас энийг жоохон буцсан болох хэрэгтэй. Тийм учраас MoGraph effector random. Ашлантын энийг бүгдийг итгэжүүлж байгаа. За тэгээд random.
За одоо ингээ үгэн харагдахгүй байгаах. За тийм учраас энэ stretch гэдгийгээ багсгаад өгч хэрэгтэй. Тийм учраас бид нар яг зөвхөн тохирсон хэсгээр нь тааруулж өгөх хангалттай. Яг бутсан юм шиг болгох. За дарцгаая. За энэ болж байна. За тэгээд одоо энэ дотор талын мэдээж буталсан, за мэдээж хоосон байгаа юм шиг харагдуулах хэрэгтэй. Тийм учраас энэ хамгийн за энэ дээд талд за дээд талд энэ байна insight. За энэ дээр хоёр тарж агаад за өнгө хэсгийг сонгоод за хар өнгө. Окей. За хитрхи хар авч болохгүй. За тийм жоохон тасгаж өгөөд. За болж байна. За дахиад жоохон засаад өгчээ. За тийм учраас энийг дахиад жоохон хар. За тэгээ энэ дээр нэг жоохон гоёмсог наашин. За шин жоохон шилний хэсэг ч юм уу тийм нэмж өгч болно. За эсвэл жоохон гялалзах байдалтай болгож өгч болно. Тэгэхээр жоохон хурам шаардсан учраас асчээ. За. За одоо энийг хэдүүлээ. Жоохон гэрэл одоо өнгийн засч өгье. Тэг учраас за light. Тэг учраас гэт цаа. Жоохон тодруусан. За тэг энийгээ дахиж хулаа. За за control C V гэж хулаад. Жоохон R хэсэгтэр нь. Өмнөх гэрлийн жоохон тодруулаад өгчээ. За. Дахиад жоохон хэсэгтэр нь жоохон. За. За ингээд манай текстний хэсэг боллоо. За жоохон хойртуулаад. За одоо дахиад энийгээ авчгаад жоохон дэшгэнэ. Тэгээд нэг shadow maps. За энэ гэр дээд талд нь илүү гоё гэж орж байгаа гэж байна. За бас нэг асуулт ирсэн байсан. Тэрэн дээр одоо ганцхан ийм цонхоор ингэж 3 дэг өдөртөх үү гэсэн юм байсан. Тэгээ энэ хэсгээр нь бүх 3 инжестер шууд дээ одоо уур талаас нь, дээрээс нь, эсвэл хажуу талаас нь гэсэн хэсгүүд байгаа. За тэгээ буцаа цонх руу орохын тулд аль цонхоо сонгох вэ гэдгийг харж агаад энэ цонхон дээр дарах юм бол ингэ сонгоод шууд авчиж болно. За боллоо. За одоо яг аль хэсгээрээ харуулж за тэгээ сонгомоор нь гарчгаад хойртуулжгаад. За. Завс. За одоо рендерлцгээе. За тийм учраас render settings. За тэгээд энийг мэдээж томоор өгнө. За 1280. За тэгээд 720 хагас HD. За эсвэл зүгээр шууд фильм 720 HD-гээр 200 премиум цаг шууд тохируулаад өгнө. За тэгээ сейвлэгтээ за хдүүлээ десктоп дээрээ сейвлчихье. Тэвчээс. За энийг nice. За сейв. За энийг мэдээ PNG-гээр хадгалах хэрэгтэй. Alpha channel-ыг онгол одоо нээж өгнө. За бас зарим хүмүүс alpha channel гэдгийг ойлгохгүй байсан бах. Тэгээд alpha channel гэдэг нь зөвхөн одоо таны хийсэн за жишээ нь тулгуурлаад үзэх юм бол зөвхөн таны хийсэн текстийг л гаргана гэсэн үг. Ямар ч арын фон, ямар ч тийм байхгүй гэсэн үг. За тийм учиртай. За тэгээд бүх тохиргоонууд бэлэн болсон бол гарч агаад. За тэгээд render. За ингээд рендерлчлээ. За ингээд болсон. За одоо Photoshop-о нээцгээе. За тэгээд new. За 1920 за 300 пикселтэй мэдээж маш өндөр нэгтрэлтэй өгч байж бид нэр бас илүү гоё тод хаана юу вэ гэдгийг сайхан харах хэрэгтэй. За тийм учраас nice. Окей.
За энэ өмнөх тохиргооны хэсгээ за хаагатах гэж байна. Экстрас за. За тэгэд нээчлээ. За одоо арын поно байгуулцгаая бүгдээрээ. За тийм учраас жоохон ди за миний цуглуулга байгаа энд бүх одоо миний хийдэг бүх цуглуулсан энэ тэндээс цуглуулсан хэсгүүд байгаа. За тэгээ nice texture. За энэ миний шилмэл texture. За тэгтээ би та бүхэнд энд ашигласан зүйлүүдээ өгөх болно. Тийм учраас санаа зовтолгүй. За харцгаая. Аль нь илүү бас жоохон дотроо бодож үзэх хэрэгтэй та. Аль нь илүү бутарсан эффект одоо тексттэй цогцох вэ гэдгийг бас жоохон харах хэрэгтэй. Тийм учраас энэ нэтрхи тод. За энэ миний дуртай texture байна. За энийг боли. За тавчас зарай жоохон өөр. За энэ арай том. Тийм учраас зүгээр тааруулж өгөөд сонгож өгөөд. Окей. За одоо жоохон арын одоо дөрөс контраст дээрээ жоохон нэмэгдүүлж өгөх хэрэгтэй. Тийм учраас image adjustment. За levels, за жоохон өнгө, өнгө за жоохон сахаа. За окей. За тэгээ бүгд дахиад бас энэ удаа adjustment layer нэ. За тэгээ sculpts. За энэ яадаг вэ гэхээр энэ контрастыг илүү сайн нэмэгдүүлж өгнө. Тийм учраас шин за цэнхэр өнгө дээр за тэгээд жоох улаан нэмэгдүүлж өгч тийм учраас за тэгээд ногоонг за ингээд битрий яг болсон байна. Одоо нэг давхар нэг texture оруулж өгье. За энэ чэнээс гараад энэ зөвхөн texture хэсэг болохоор за тэгээд action за жишээ нь за энэ ах толгох бах одоо сонгож өгөөд за тэгээд overlay за ингэхээр илүү гоё болж гарч байгаа. Тэгээд жоохон арын хэсэг нь жоохон дөрүүлж өгөөд за энэ дээрээ жоохон маск үсгэе. За тэгээд маск үсгээд хар брошор за жоохон илүүдл хэсэг нь за булангийн за жоохон дээд талаар нь энэ обсетийг жоохон багсгаж өгөөд жоохон дээд талаар нь за тэгээд нэлээд багсгаж өгч байгаа. За за ингээд эхний хэсэг боллоо. За нэг дахиад за. За одоо мэдээж текст оруулж өгнө. За хэдүүлээ desktop дээр хадгалсан. За nice. За ингээд шууд хоосон хэсэгтэй га. За control A. За тэгээд edit copy. За тэгээд edit paste. За одоо жоохон томруул. За жоохон зүгүүлж байгаа. За тэгээд Enter. За одоо texture-ийнхаа жоохон contrast эдэргээ сайн үйлдэлүүдтэй жүн. За тэгээ энийг жоохон ялгаж салгахын тулд жоохон group л чи control чи эсвэл шууд энийг итгэжүүлж байгаа бүгдийг энэ dot хэсэг дээр ингээд дараад өгчин. Тийм учраас за энэ хэсгийгээ бүгдээрээ за back ground за одоо texture за control L-ээр дарчгаад траст нэмж өгөөд. За одоо тэгээ дахиад adjustment layer the curves. За тэгээ хэрвээ энэ хэсэг дээрээ одоо бүгд ингэ ороод ах юм бол та шууд энэ alt авчаа энэ доод хэсэг дээрээ тавьж үзэхгүй энэ хэсэг дээр орно гэсэн үг. За тэгээ жоох улаан өнгө нэмээд өгөхөд илүү за одоо ногоон өнгийг
маш бага нэмж өгөх хэрэгтэй. За. Одоо жоохон голлуулж өгөөд. За. За одоо энэний дараа явах хэрэг мэдээж гоёмсог, чимэглэл идрээ. За тэгээд хийж эхэлнэ. Тийм учраас за буцаад ди за Photoshop. За чинь ice texture энэ маш их таалагддгийн зай. Энэ илүү хувьсаг болов. За илүү хэсгүүдийн шууд хэсгээр ингэж хасч өгөөд. Ctrl C. За тэгээ түрүүний аргаар ахуулж агаад. За. Энэ арай том байна. Тэмс жоохон багсгаж өгөөд. За энэ яагаад ингэж байна вэ гэхээр түрүү чи alt touch дээр шууд итгэчихэж байгаа учраас энэ dot leaf зэрэг орно гэсэн үг. Тэмцэс зөв overlay за эсвэл spotlight multiply за эсвэл бүгдийг та зүгээр турчиж үтсэн болно. Тэгээд аль нь гоё харагдаж байгааг харж байгаа. Сайхан. За энийхээ жоохон contrast-ийг жоохон нэмж өгье. Тэм учраас илүү гоё тод shot шилэн болж харагдана. Тэм учраас энэ дээр зүгээр curves-ийн зүгээр шууд нэмэж өгчих болно. За. Нэмж жагаад. За одоо жоохон control U гэж дарж жагаад өнгийг өөр болгоё. Тэг учраас өнгөгүй болгоод. За. Одоо түрүү түрүү жагсаа яаж өөрчлөх зарцгаая. Тэ бараг шилэн болсаа сүүдэр өдрөм чи нэмэгдчихсэн. За. Одоо та бүхэнд GFX багцыг хөргсөн. За тэрэн дотор энэ хэрэгсэл байж байгаа юм учраас. За материал за. За класс шилэн хагаралтууд эсвэл screenshots. За бидэнд хэрэгтэй юм бол энэ тоос. За тэгвч энэ тоосыг авчих. За тэгээд нэгэ гаргахын тулд шууд өмнөх үлдлэрээ alt авчаад арч агаад. За энэ хөрөхгүй гарч байгаа. Тийм учраас бид нар хоёр хуулах хэрэгтэй. Одоо эсрэг тал руу харуулад. За. За одоо хоёулангийн скрин дээр тавьж өгнө. За одоо энд жоохон замраагүй байдал үссэн харж байгаа. Тийм учраас түлээ маск усгээд брошороо. За энэ хэсгийг арилгаж өгөөд энэ дээр муу байдал брошоо. За тэгээд нэг жоохон warp түүлэр жоохон янзч өгнө. За энийг ингээд control T. За тэгээд дахиад жоохон warp. За өмнөхийг бас дахиад жоохон янзлах хэрэгтэй байна. Тэгвэл учраас жоохон дээшээгээ тоос нь аль болох дээшээгээ болох хэрэгтэй. Тэгвэл учраас гээд за. За одоо гол хэсгэрээ жоохон илүү их тоост болоод байгаа гэж байгаа их. Тийм учраас дүлийн нэг хар өнгөн дээр гад өнгө хэсгийн. За. За энэ хэсгээр нь тоос нь жоохон багасгаж өгье. За одоо энэний дараа яах вэ гэхээр бас мөн адил жоохон нэмэлт хэсгүүдийг оруулж өгөх хэрэгтэй. Тийм учраас за мэдээ бутарсан учраас нэг жоохон ямар нэгэн цохилт байж таараа. Тийм учраас хэвлээ чинээс харж агаад жоохон бутарсан хэсгүүдтэй болч үгээ. За одоо скрин одоо энэнийхээ хэмжээг нь багасгаж өгч байгаа. За хаана бутарч болох вэ гэж харж агаад.
За. За ингэ хэр илүү гоё харагдаж байгаа. За дахиад шүү юу вэ гэж хат. За мэдээ дэлгэцийн жоохон өмнө бас жоохон боталч өгүүл дээр баг. За тэргээ дараа болъё. Учаас дахиад нэг батарсан. Хэсэг. Амхос шиг бутарс хэсгээр нь тавьж хагаад за энэ дээр багт болох ба одоо энтер. За энэ жоохон хиймэл харагтаа тавьж магадгүй. Тэг учраас blur за тэг гавсан blur. За энийгээ жоохон нэлийн багсгаж өгөөд за нэг 0.2 юм уу за арай биш байна. За тэг учраас 0.3 гэвэл за болж байна. За энэ дээр мөн адил. За энэ шаардлахгүй энэ угаас бүдэг тийм зураг байна. За жоохон гэрэл нэмж өгье мөн адил. Тэгэж гэрэлгүй бол бас жоохон урамгүй. За нэг жоохон гялалцж байгаа хэсэг дээр нь жоохон гэрэл нэмтгэж. За эсвэл жоохон энэ тал дээр нэмвэл арай илүү гоё болж байгаа. За за одоо дахиад ганцхан хэрэг хэсэг төрөө нээлжсэн одоо урд талаас нь одоо хагарч байгаа юм шиг болох хэрэгтэй гэсэн. За тийм энэ оруулах юм. За нэг скрин. За тэгээд энэ хэсэг дээр нь гэж бодъё. Тэгээд маск үсгээд за жоохон үсгийн нэмж өгч хагаад үсгийн арилгаад за одоо warp түлэрэ control T тэгээд жоохон гоёмсог за боллоо. За одоо бидэнд хэрэгтэй юм бол за нэг жоохон тесрэлт одоо нэг бууны одоо нэг тийм цог маягийн зүйл хэрэгтэй. Тийм учраас за нэг энэ байх болох юм шиг байна. За энэ байх болно. Тэгээд дээрэс нь за одоо дахиж нэг уулаад эсрэг тал руу. За одоо жоохон warp төлөрэ жоохон янзлж өгөөд random маягаар болохыг. За тэгээ үнгийн солихыг хүсэж байгаа л control U гэдгээ дарж хагаад яасан за чинь үнггүй зүгээр л үнггүй болох чи юусэн. За тэгээ үнгийн солих colorize гэж байгаа та үнгийн солиж болно. Just үнггүй болоход ил яг одоо өгтэйгээ адилхан үнгийн цоцолж өгөөд. За за энэ хэсэг дээр ийм болсон. За одоо текстэд дахиад нэг уулъя. Тэгээд фильтр галерей. За энэ хэсэгтэр жоохон янзлж өгөх хэрэгтэй. Тэг учраас за шинэ нөхөд болно. За тэгээд overlay зарж байгаах яаж өөрчлөгдөж байгаа юм. За тэгээд дахиад ганцхуулаад фильтр за галерей. Тэгээд stylize за энийг жоохон багсгаж өгөөд үтсэн. За за муу адилхан overlay болохоор үн бас гоё харагдаж байна. За одоо fx руу гөрчод afterglow нэгээ жоохон багсгаж өгөөд арт талд нь бас жоохон сонирхолтой юм нэгж өгье. За wavelength үсрэггүй за inner shadow бишээ.
За drop shadow. За энийгээ тэгээд за multiply хартас үүдэртэй жоох болгож өгөөд size-ын жоох нэмэт өгч. За. За одоо ганц хоёрхан жишээ нь одоо сум, за сум нэмэт өгч. Дахиад нэг за нэг хонго тэгээд хилцж байгаа сум тэгээд нэг буудаж байгаа хилтерхий. За тэгээд нэг онжоого хэсэг. За ингээ open. За ингээ бүгдийг нэгэд өгч харж байгаа. За control A C за V нэгэ хамгийн дээрэ гаргаж өгөх хэрэгтэй. Тийм ч бас screen энэ screen дээр үс тарахгүй. Тийм учраас зүгээр шууд quick selection delete. Наа дахиад нэг хэсэг үлдсэн. За одоо сумаа за жишээ нь энд байна гэж бод тээ. За одоохондоо төр дээр өгчээ. За энийг устгаад за control C дахиад устгаад нүгэрэ quick selection төвлөр тэгжүүлэхгүй бол за энийхээ жоохон багсгаж өгөх хэрэгтэй. Тэмцэс 30-аар за эсвэл 20-аар за нэг юм багтал. За тэгээд энийг нэлээд багсгаж өгөөд за жишээ энэ дээр байсан гэж бодъё. Тэн дээр за энийгээ дахиад screen за энэ бол screen дээр болно. Яг л бүтэн гэрэл одоо тийм зураг учраас за энэ хаана буудсан байж болох вэ гэж бодъё. За тэгэл за нэг энд дансан байг. За яг хагарч байгаа хэсэг дээр нь ч байсан болно. За яг энэ дээр нь хай жоохон багсгаад үгүй нэлийн том байна. За тэгээд control U гээд дарж агаад өнгөгүй болгосон ч болно. За тэгээд хамгийн сүүлийнх одоо мэдээж шилний хагаралтууд screen нийт бодсон. За дахиад нэг нэмэт өгчээ. За энийг өөдөө сарсан. Надад бинт. За энэ өмнөхийг нь устгах чинь ерөөсөө энэ яад үл хөндлөө шарсан болохоор. За тэгээд дахиад за тэгээ нэг дахиад нэг 3 сум гэдэг чинь сум. За. За одоо сумаа дахиж нэг хуулаад. За энэ швэн. Нэг дахиад нэг хуулчихъя. За тэгээд энэ нэг энд байсан. За тэгээд хамгийн сүүлийн хэсэг. За энэ жоохон том байг. Энэ хэвцаа. За одоо наан цаан нь оруулж өгөх хэрэгтэй. Ингээд бараг дуусч байна. Тэгв учраас жоохон төвчлөд байгаарай. За одоо жишээ нь сум. Тэгв учраас жоохон камерын өөдөөс харж байгаа юм шиг болох юм бол за одоо камер ойртох тусам жоохон бүдэг болдог. Тэгв учраас жоохон нэгэ бүдэг болгож өгөөд. За одоо энэ цаан байгаа зал үг энэ жоохон бүдэг болгоод өгчээ. Тэгэх юм бол илүү сайн харагдах болно. За тэгээд гавсан блогер. Энэ яг цаан байгаа юм шиг харагдана. За одоо мисгэн. Жоохон наан яг камерт байгаа юм шиг. За
За одоо энэ бүгдийг авч гаад муу адил жоохон бүдгэрүүлж өгөхгүй бол арай хиймэл харагдаж байна. За энэ нэг яг цаана байгаа юм шиг болгоод за одоо хамгийн сүүлийн хэсэг жоохон гал нэмж үгүй. За тэгээ нэг арт нь оруулаад текстнийхээ арт нь оруулж өгөөд screen гэдэг дээр тааруулаад за ийм байж болно. За яг таалагдахгүй бол та бүхэн дараа нь өөрсдөө тэгээд хийгээрэй. Гал хэсгэн. За шууд яг иймэрэй байх нь гоё юм гэж. За тэгээд хамгийн сүүл ер нь хамгийн сүүл дулганд Ctrl Alt Shift E гэж бүрэн ихе гаргаад за тэгээд filter others за тэгээд high pass энэ илүү тод нэгтралтаа харагдуулж өгн таны зургийг юм чи зүгээр overlay. За тэгээ opacity-г нэг 90% хүртэл багасгаж өгөхөд л хангалттай. За ингээд өнөөдөр хичээл энэхүү дууслаа. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээ дараа дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.